Битгий намайг миний хүү гэж дууд. Та миний ээж биш. Би таны хүү ч биш. Аав нь чамайг ээжтэй байлгая л гэж. Ээж! Та битгий яваач..